бидний дахиад дугаарыг Cinderella өсчингоо сайхны салаанаас тав хүнд хүргэж байгаа. Дараагийн хүргэж байгаа болон бол Umbrella News. Энэ удаагийн мэдээний болонд 2011 оны хавар намрын коллекцийг танилцуулъя. Дэлхийн шилдэг дизайнерууд хавар намрын коллекц гаргасан байна. Тэд юуг онцлсан байна? Ямар өнгийг төлхөө оруулсан байна? Таад үзэх боломжтой. Энэ бол Umbrella News. Ихэнх үзэгчтэй Umbrella News болон Давид 2011 оны хавар намрын коллекцуудын мэдээлэлээс сонглоо. Марк Джекобс. Дадад оны хий маягийг санагдуулсан загварууд нь Аз хий маяг нөлөөлсөн гэмээр улбар шар өнгийн хээтэй, юулүр маягийн ханцуутай, өнг дагуу бүстэй балтайгаараа ихэлсэн юм. Илүү хээтэй, хинийх өнг дагуу, атлас метрал бүхий, хуняастай даршинзууд нь Yves Saint Laurent-ыг санагдуулах үс байлаа. Моделууд нь завхоо гялалтсан тенэр бодож, үсээ буржилган, толгойдоо том том цэцгүүд зүүсэн байсан нь Марк Джекобсын 70-аад оны загварын үзүүлбэр гэлтэй харагдаж байсан юм. Prancer Shoulder. Намрын коллекцийн дараагаар Prancer Shoulder-ийн хүүгүүд хаврын коллекцийнхаа талаар хэлэхдээ илүү гялцал, ямар нэг юм хийхийг хүсэж байна гэсэн байна. Тэд өөрсдөө илэрхийлэх болсон өнг өнгийн хээг Японы уламжлалтын технологитой хослуулан бид наалтсан юбгүүд, сул задгай футболгүүд болон даашинзууд цохомтжээ. Маш их пластиктай хэнийхээ сүдрийг зөөлөн болон цайвар ягаан, ягаан, шар зэрэг маш гоё өнгөттэй хослуулж тодруулж өгчээ. Өнгнүүд нь цайвар өнгнөөс хурц, неон болон хар өнгө рүү шилжин уусжээ. Well, the truth, well, it hurts to say, I'm gonna pack up my bags and I'm gonna go away. I'm gonna split, I can't stand it. I'm gonna give it up and quit, ain't never coming back. Girl, but before I get... Calvin Klein. Ихэнх хаврын коллекцуудад минимализмын урсгалыг шингээсэн байсан. Яг жинхэнэ минималист стилийг Calvin Klein харуулж байгаа бөгөөд орчин үед маш ихтгэлтэй авчирсан байна. Шавууга нарийн торгон бүсийг нис тооцвол ямар нэгэн чимэглэлгүй цагаан хүзүүнээс оосортой хослоор нээсэн юм. Коллекц нь хоёр өнгөтэй, торгон метрал болон ихэвчлэн даавуугаар хийгдсэн бөгөөд угааж хэрглэхэд гайхалтай тохирох метрал байснаас гадна өнгөний хувьд цагаан шаргал, хар, хөх болон улаан өнгийг сонгосон байсан. Коста бүтэц болон уян хатан байдлыг нэг коллекцэд авчирсан нь Calvin Klein өөрийгөө гайхамшигтай болгосон юм. Kate Middleton-ы Grace Dashens 2 сард дэлгүүрүүдээр худалдаалагдаж эхэлнэ. Баяртай мэдээгээр мэдээ үргэлжилж байна. Kate Middleton өөрийгөө арт өмний гүнж болгож байна. Учир нь тэрээр бидний шиг л хувцалдаг. Одоо бид ханхүү үйлмийн сүйт бүсгүйн сүй тавих үеэрээ өмсөж байсан Dashens-ыг худалдан авах боломжтой боллоо. Олон нийтийн хүсэлтийн дагуу Race Nanut Dashens-а дахин гарахаар болсон бөгөөд 2-р сарын 7-наас эхлэн Америкийн сүлжээ дэлгүүрүүдээр мөн Race Online сайтаар худалдаалагдах юм байна. Сэргийн гаргаж байгаа энэ Dashens нь жинхэнэ хим маяг, Middleton-ы гоо зүйл хивээр хадгалж байгаа ч хавар зуны коллекцэд зориулж метрал нарай хөнгөн нэмгэн торох байх ба Middleton-ы жилийн өмнө төлж байсан үнээс арай хямд $310-аар зарагдах юм байна. Хувийн эмнэлэг киноны од Kate Walsh 1 сарын 25-нд Холливуудад эцэг эхчүүдэд төрөлтөд хяналт тавих гэсэн сэдвийн талаар зөвлөгөө өгсөн арга хэмжээг хамтран хөтэлсэн бөгөөд маш баясгалантай харагдаж байсан юм. HSN-ээр худалдаалагддаг Boyfriend Beauty хэмээх бүтээгдэхүүнийг үүсгэн байгуулсан 43 настай жүжигчин тус арга хэмжээг жүжигчин Amber Tamblyn-тай хамтран хөтэлсэн бөгөөд Тарын өнгөтэй Stella McCartney-ийн цамц jacket Citizen of Humanity-ийн тарпезэн джинсэн өмд өмсөж Anita Kogi-ийн үнэт хэдлэр гойсон байлаа. Walsh нэг удаа Jay Leno-гийн бичлэгийн дэрэгтээ суши болон сашимигаар хийсэн даашин зөмссөн байсан бөгөөд энэ удаад тэрээр энэ дуурлын халуухан загваруудын нэг хүнхэн чөлөөтэй 70 оныг санагдуулан хувтас өмссөн байлаа. Hi Mongolia, watch Umbrella Fashion. You watch Umbrella Fashion. We love Mongolia. Cheers. Хэрэгтэй үзэгчтэй Stars Fashion болоо.
You Stars Fashion болон Гену дагийн зочин бол Солонгосоос өрөдөж ирсэн мастер өсчин. Тэгэхээр миний хувьд бол би үсэндээ хамгийн их анхаарал тавьдаг. Эрс тис уур амьсгалтай удиралд амьдардаг бидний хувьд цаг агаартай тохируулаад үсээ хэрхэн арчлах уу, гоё сайхан харагдах уу гэдэг дээр зөвлөгөө өгөхөөр бид өсчин урсан байгаа. Ингээд Cinderella Salander ирсэн. Солонгосын мастер өсчин та бүхэнтэй уулзъя. Энэ бол You Stars Fashion болон таа жишгсэн од шиг амьдарч болох юм. The truth, well, it hurts to say. I'm gonna pack up my bags and I'm gonna go away. I'm gonna split, I can't stand it. I'm gonna give it up and quit, ain't never coming back. But before I get to going, I got to say, I know you used to love me, but that was yesterday. And the truth, I won't fight it. Арт кино театр ертөнцийн зүгээр бол баруун урд байрлаж байгаа Cinderella гээд өсчин гой сайхны салон дээр урилгаар ажиллаж байгаа мастер өсчин та бүхэнтэй танилцуулъя. Чэ Инжа. Өдрийн мэнд төргий. Нэ, анхаасаа. Бангавсмида. А и сайн байна уу та бүхэн өдрийн мэнд төргий. Ингээ төлөшдө бэкидээсөө номын онгаангимида. Монголд цаг агаар үед хүүтэн тэрэн танд одоо хэцүү байна уу? Яаж ийн? Үндэ хэлэхэд их хүүтэн байна, амьсгалж чадахгүй хэцүү байна. Тэрнээс л надад Монголд үзэж харахаар их олон зүйл төлөвлөсөн зүйл их байгаа л да. Монголчууд одоо ягдчих юм нэг цаг агарын онцлогоо шилтгаалаад үсний хувьд ч тэр арьсны хувьд ч тэр хураашилтай байдаг. Тийм болохоор үсний одоо арьсны ч асуудал Монголд айгүй имзэг байдаг. Юу ажиглав, юу гэж зөвлөмөр байна монголчуудад? Тарингийн уусаа. Хүн болгоны үс арьс ер нь ижилхэн байдаг. Гэхдээ цаг агаарынхаа онцлогоос шилтгаалаад өөр өөр байдаг болохоор Монголд их хүйтэн, Солонгос болохоор цаг агаар чиглэг байдаг болохоор нэх их малгай өмсөд явдаггүй. Монголд харин хүйтэн учраас монголчууд маш их малгай өмсдөг. Ер нь хүний хуйх арьс хоёр ижилхэн. Тэгэхээр хүн өөрийнхөө хуйхыг яг л өөрийнхөө арьс шиг адилтгаж бодох хэрэгтэй. Хүний нүрэ байнг будагтай явахад амьсгалж чаддгүйтэй адилхан толгойны хуйхыг ч гэсэн амьсгалуулж явах шаардлагатай байдаг. Тэгэхэд монголчууд хүүтнээс болоод малгай их өмсдөг. Хүний одоо үсний хуйх амьсгалж чадахгүйгаас хүний үс маш ихээр гэмтдэг. Нүрийн хувьд би өөрөө их йогурт тараг уудаг л да. Тараг нь байгалийн гаралтай болохоор уурга их агуулгддаг. Тэрч бүхэл тараг ууснаар ходоод гэдс цэвэрхэн бийн бүхэл эрхтэнд сайн. Дээрэс нэмчилэхэд арьсанд маш сайн үр нөлөөтэй байдаг. Тийм ч учраас таргаар маск тавьж өгөхөд илүү үр дүнтэй байдаг. Монгол хүмүүс зөвлөхөд хүйтэнд малгай өмсөх шаардлага гардаг л да. Гэхдээ ер нь аль болох малгаанаас татгалзахыг хичээгээрэй. Харин зулаагийн хувьд бол байнга